Hi guys, Ани байна. За юу байцгаана аа? Гэж муу тий. За юу байна? Ойр бичлэг хийгээгүй удсан байна. Хөдөө явцад аймар борлсон байна уу? Тийм хотод бол гоё ийм утсанд ороод гоё. Хөдөөгийн бол агаар гэж ёстой янзтай байлаа. Тэгээд би ер нь одоо What's in my piano bag гээд хийх чинь. Энэ байна. Би гэхдээ саяхан бэлдсэн. Гэхдээ бол авч явах боломжтой. Гэхдээ би ойр зургийн юмд үүрчдэг. Тийм гоё цүнх чимэглэлүүд би өөрөө хийсэн. Би тэгээд түлхүүр явсан масар бол аваагүй. Өнөөдөр бол бэлдсэн. Өнөөдөр бол энэ цүнхээ би энэ цүнх маань заваан байхаар нь би угаасан, хатаасан, чимэглэсэн, дотор нь юм хийсэн ёстой аймар их юм хийсэн за. За одоо эхлээд гаднах юунуудыг нь тайлбарлая. Чимэглүүд, аксессуаруудыг нь тайлбарлая. За энэ болохоор миний бантиктай цэнхэр авч арвин. За энэ болохоор энэ Elsa Baby Monster Elsa-тай ийм карт байна. За нөгөө талд нь болохоор ийм Katseye ийм юу вэ? Карт нь байна. Энэ болохоор ийм зүрхтэй, цэнхэр зүрхтэй. Энэ болохоор бараг ихэнх нь цэнхрээр дагнасан юм. Энэ болохоор ихэнх нь ногоон шараар дагнасан юм. За тэгээд энэ цэнхрээ энд оруулбал гоё юм байна. За тэгээд энэ хоёрыг нь түр ийш ялгах чи зэ. За тэгээд энэ дээрээ наасан энэ юмнуудаа одоо би танилцуулъя за юу. За энэ болохоор цаанаасаа байсан. За энийг энэ одоо юу вэ гэж бодож байгаа ах за юу. За энэ болохоор би халуун цавуугаар өөрөө хийж наасан юмнууд байна. Энэ болохоор бөглөөн дээр хийсэн А үсэг маань байна. Тэгээд бас ийм пиано гэдэг бичиг байна. Халуун цавуугаар хийсэн. Бас энэ ийм гоё хөөрхөн зүрх байна. Тавгаа шүү зүрх. Энэ болохоор bag гээд бичсэн. Бас чимэглэл байна. Энэ болохоор пиано гэж бичсэн юм байна. За энэ болохоор зөв тапиогийн зүгээр ингээ юм байна. За энэ болохоор ийм мууртай стикер наасан байна. Тэрдээ зүгээр наасан. Энэ болохоор миний бүтэн нэр байна. Амир гээд. За. За ерөнхийдөө бол ийм байна. За бараг ихэнх ер нь яг минутад нь бол бараг юу маань таалаа. За энэ болохоор Music Notebook гээд ийм нотны дэвтэр ийм томыг авсан. Мэдээж сургалтанд явж байгаа. Би одоо өмнө тасалж явсан. Тийм. Тэгээд миний ийм чихвч явж гин. Ингээд бичдэг. Энийг би бол авч явахгүй гэхдээ гадуур явахдаа нэг дэлгүүр мэлгүүр гарахдаа машиндаа ингээд зүгээр явчихад зүгээр санагдсан. Бүр аймар харагдчих. За. Ингээд тэгэхээр За дараачийнх нь болохоор ийм толитой ийм сам маань ингээд толитой сам маань ингээл Рапунзел тэ. За ийм хөөрхөн толитой сан маань байна. Охин болгонд сан явах бол хэлэхгүй шүү дээ. За энэ өнгө бал, цэнхэр бал, улаан бал, хар бал, ягаан шинэлийн нэг ягаан өнгийн бал, үзмийн ягаан өнгийн гал байна. За тэгээд л ер нь бол дуусч байгаа юм за юу. Тэгээд ер нь дуусч байгаа. Яа. Тийм. Yeah. За тэгээ нэг иймэрхүү хөөрхөн цүнхтэй болсон. Тэгээд за миний хамгийн дуртай. Энэ аймар хөөрхөн бадардаг юм. Тийм. Тэгээ одоо энэ юмнуудаа одоо энд нэг нэмэгдэх юм гэвэл аймар тийм том хавтас байдаг штэ. Тэр нэмэгдэнэ. Тэгээд бараг утсаа хийж мийгээд тэгээд уруул өнгөлөгчөө бас би хийнэ. Тийм нэг жижигхэн орчлог байгаа хийнэ. За. Өнгөлөгчөө зүгээр ойр зүрх юмд авч явахад боломж ингээд өөр шууд хийсэн. Гэхдээ би энийг бол нэг хийх авч яваасаа авч гараагүй. Тэгээд тийм зөв би ингээд зогсоод харуулж заяа. Ийм хэмжээтэй цүнхээ ингээд байдлаас бол ингэж харагдана. Би аймар баар харагдчих юм. Тийм ингээд. За, нэг иймэрхүү байна. Тэгээ одоо би та нарт энийг хийсэн аргаар зааж өгье. Энэ бас өнгөтэй байгаад ягаагүй. Тэр бол нууц. Нууц. За, яаж хийх вэ гэхээр доороо мөнгөлөг цаас тавиад, ийм мөнгөлөг цаас тавиад дээрээ скотч ингээд наагаад тэгээ халуун цаваараа юмаа бичин заяа. Зүрх мөрх зүрх мөрх ч юм уу үг бичин. За, тэгснийхаа дараа ингээд одоо тэгэхэд юм хийх гэвэл хөлдөөгчөнд хэдэн минут яагаад гялс гялс салгаад бол амар бүр аймар салгагддаг юм билээ заяа. Тэгээд өнгө бол за ингээд энэгээр мартаж буцаа. Гэхдээ нүрж яах бодоо. Тэгээд өнгө бол өөрсдөө мэд. Тэнэрч будсан ч болно, хацар өнгөлөгчөөр ч будсан ч болно, ийм арилдаггүй ийм маркераар ч будсан ч болно. За, би нүгээр будах хийсэн больсон. Тийм. Замуур ашаас бүр нүрээ будаг тийм. За, тэгээ нэг иймэрхүү байна. Тийм шилгүй би энэ байна. Шилтэй би арай гайгүй харагдсан болохоор шилээ зүгээр бичлэг хийлээ. За, тэгээд ойр бичлэг хийгээг удаа уучлаарай. Би тэгээд бичлэг хийхээр багтаамж дүүрээд өөр утсан дээр хийхээр тэгээд iPhone дээр хийж байна. Аймар хөөрхөн камер шиг аймар камер шиг харагдаад идэм аа. Ер нь бол гэхдээ камер мамер бол хэрэггүй. Ер нь бол iPhone аваад бичлэг хийжсэн бол хамаагүй тийм бэл. Энэ slime байгаа. Гэхдээ жоохон мөрлгөөдсөн slime. Тэгээ бас нэрээ жоохон хатаад манай дүү шингэлсэн юм байна. Аймар хатсан байсан. Тэгээд энийг хийвэл одоо амьд оруулна. Би одоо аминд оруулна. Энэ ихтэй аймар сайн яг 3D-ийн чалгийн 3D-ийн шингэн хөлбөрт орчиж жоохон усал хийсэн юм шиг байна. Одоо жоохон дахиад ус хийгээд зарим нэг сонин ингээд уучлалт одоо энэ бичлэгэн дээр далимдуулаад хэлчихье зөө. Зарим ингээ хүмүүс уучлалт гуйж ич намайг заавал дуудаад уучлал надаас ингээд намайг уучлалт гуйлах биш ээ. Одоо надаас нэг хүн ингээ уучлалт гуйна зөө. Гэхдээ хэн нэг нь гаргахгүй хэрвээ гармааргүй санагдах тэгээ яавал ингээ би очиж уучлалтыг ингээ хэлэхийг нь харах тэ. Тэнэг үсттэй тэ манайхаан тэнэг ивэл лайкаа дараарай. Энэ бол тэгээд одоо аймар гоё. Энийг хэдүүлээ аймар гоё хатаамаар байна. Тэгээд бас энийг хатсан. Ингээ 3D байна. Тэгээ надад бүр аймар 3D олон байгаа. Яг ингэ жоохон олон болохгүй тэгээд олон секундтэй ойр бичлэг одоо би энийг хийх бол бараг бичлэг хийхгүй болохоор бас фокус маань таарахгүй байна. Миний ингээ нүд өвдөд бүр ингээ удааж мулаагаад гөхөрч мөхөр. Утаснаас л болт юм шиг л би эмнэлэгт үзүүл. Тэгээ би нэг дусаалга хэрэглэж байгаа. Тэрийгээ хэдэн сарын өмнө дусаачаад тэгээ гайгүй болоод дахиад зэтрээд дусаана. Энэ бүр ингэ бүр texture нь бүр аймар гоё болсон байна. Бараг squishy юм шиг. Энийг хүнсний скотч боогоод тэгээд хэдүүлээ. Squishy харуулъя та. Хүнсний скотч аваад ирье. Ингээ. Аа. За, хүнсний скотч аваад ирлээ. Наа. Тийм, ингээд хайчсан цэвэрхэн бол хайчсан. Хайд бол хайчтай ноцлох дуртай, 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 дуртай. Гэхдээ бол хүнсний скотчд бол хангалган монголон саасан тийм хүнсний тиймэрхүү юмд бол хайчтай ноцлох бүр. Үнэн голоосоо дургүй. Үнэн голоосоо дургүй гээл бод. Яг уу 20 хэдэн бичлэг минутын бичлэг хийсэн ч яг уу дараа дахиад хийхгүй ч магадгүй шүү дээ. Хэдэн сарын дараа хийсэн ч хийх ч магадгүй. Тийм. Энэ болохоор та нар олон минутын ингээд битгий үзээрэй. Хагасын битгий муулаарай. Хагасын өнөөдөр үзээч ч юм уу. Дараачийнхыг нь хагасын маргааш үзээч ч юм тэгж аргал. Манай найз ямар юу хэлдэг байна гэл зүгээр аймар гайхан тийм. Одоо squishy болгоё. За. Аймар хүүхдүүдийн яаж байгаа юм сонсогдож байж магадгүй шүү зөө юу. За, ингээд хийж чинь. Texture нь бүр юу slime болсон тийм 3D бол. Хоёр гурвал давхарламаа л юм байна. За, тэгээд би нэг зөндөө squishy slime-тай зүгээр ингээд тоглоол тэгээд жоохон сонин ингээд заавалчгүй гараа угаах болчдөг байхгүй юу slime яг энийг яг өөрөө хийсний яараас хичэнгүү жоохон сонин санагддаг тэгэхээр squishy олон хийнэ. Миний dumpling-ны ингээд саван дотор миний slime байдаг за. What's in my piano bag болж байгаад хоёр хуваагдчихдаг. Дандаа минийх тэгдэг байхгүй. Баярлаж нэг доор хоёр төрлийн бичлэг тэг хийчихдэг. Юутай байхад баярлаж яваар. За. Тэгээ дараа нь дахиад хоёр давхарлана. Бүр texture нь бүр бүр цаашаа бүр юу бүр алдсан бэлээ хөө ёо би донцсон зааш. Texture нь бүр юу бараг нийт цаашаа за 20 видеогийн хувилбар. Бодоод үзэлтэй та нар. Ингээд базангууд ингээд ямар ч хиймэнд орчихно. Тэгснэ нэг гайхамшиг биш гэж үү? Оо тэгч юм тий. Базан чи сонин болчлоо. За, ингээд засчих. Тэгээ дахиад нэг хоёр давхарлал юм байна дөө. Тэгээд аймар сонин сайхан юу вэ? Би аймар subscribe хараагүй. Гэхдээ ямар ч буурч илээ. Аргагүй угаасаа миний буруу. Гэтэ та нар өмнөх бичлэгүүдээ үзээ дахин дахин үзээд байж чадахгүй байна. Өөд нь тий. Миний буруу. Тийм аймар эрчимтэй өсөө явж ирсэн. Гин гинт тосод буцсан тий. Юу хайцсан бэ? Бүр их явсан шүү дээ. Бүр texture нь юу вэ? Та нар ингээ хийгээд үзээрэй зээ. Муухай байвал штэ. Муухай байвал штэ. Яг уу яах ч вэ? Гоё байвал намайг. Sub дараа. Subscribe дараарай. Муухай байвал subscribe битгий дараарай. Тэгээ дараагүй хүмүүс одоо үздэг шүү дээ мэдээж. Миний үзэлт мүзэлт бол 100 юм уу мянга зян хүрэн за юу. Гэхдээ subscribe үзэж байгаа бүх хүмүүс subscribe дарвал зүгээр тэр доороо YouTube чинь өсөөд өсөөд явна. YouTube хийдэг хүмүүс бүр өсөөд яагаад явна. Өсөөд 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 явна. Энэ ингээд манай байранд нэг хөл бөмбөг тоглодог гайуд байдаг байхгүй юу? Тэдэн зарим нь гей гэж тоглол. Ингээд тийм хүмүүс, тийм хүүхдүүд байдаг байхгүй юу? Тэгээд одоо тэр нь бол нэг хүн аймар хөл бөмбөг тоглодог гайуд дунд байдаг. Манай дүү тэр нэг байдаг. Манай дүүгийнх нь найз нь бас тэр нэг байдаг за юу. What the fuck гэж бодож байгаа. Юу вэ? Нийт байгаас яаш. За одоо энийг ингээд скотч ингээд тайрчаад ингээд алга болгочоод болчих. За. Гэхдээ гол нь та нар слайм зөв аргаар хий шүү за юу. Тэгчээ надад тэгж яриарай. Болж гин үү болоогүй нү үгүйгээ миний комментэнд ор бичээрэй. Энэ чинь бараг дугуй нийдэ байдаг штэ. Бараг тэр юм шүү. Гэхдээ энийг жоохон би гоё хий, юм гоё хийгээд одоо жоохон зөө тий. Тэгээ бас жоохон хов базъя. Жоохон гоё хийгээд базахгүйгээр сайхан хийе. Сая базаад базаад та нарт харуулаад харуулаад хийсэн жоохон муу болчлоо. За тэгээд миний subscribe одоо хэд болсон мэдэхгүй байна, сайн мэдэхгүй байна. Тийм. За. За дахиад давхарлаа, тэгээд сүүлийнх нь ингээд онцгой тийм ингээд яасан тийм бөгнөрсөн тийм юунуудаа скотчоор яаж вэ? Би скотч аваад ирэв. Би одоо залуу хүрээд. Shit. Одоо аймар чи надад бүс мөс болж байгаа. Би чи хөдөө аймар их дундаж сурсан. Би бараг өмнө энд хотод байхдаа 100 хамгийн багадаа 11 гэж боддог байсан. Одоо миний скотчдоод хөөрхөн болгоод.